Ζήση! Το κόρασπο! Ζέστε! Κόρασπο! Нөхөрмэн, том нөхөрмэн, кичээс нөрөө тэхөө өгөөд хүргэж өгөн, бах нөхөрмэн, хадмин нөрөө тэхөө агаа, хүгдэй кичээс сургаал амарсан агаа чирас. Нөгөө бүй цагдайын байгалых 13-х жилдэй ажилжын. Цагдайын байгалых ажилдээр бахарахтаа маңа хам талан цаг нөрөө ажилдэй хүчирас. Ар бүрээ цагцуулах дээмаш хүн тарицлэн аудддаг. Өнөөдөр нөө ажил хэмээ бүглөө ажилдаа ороад араа бүртэн сугаад Алпагштэй хаан томилгоог хэгээд дээрээс ирсэн, удаглаас ирсэн бичиг оринтыг Алпагштай томилцуулаад орой очиж Алпагштайгаа өрөг чиглэлийн өгч ажилтны аргана. Та намайг Дэлхийн хамгийн шүүхүү үлдэг. Би одоо эргүүл хамгаалтын газар ажил хийдэг. Монголын цагдаа 14 жил ажиллаж байна. За одоо ингээд манай ингээд том хүү ясны сургууль одоо ингээд сурдаг. Баг нь цэцэрлэгт байна. Тэгээд ерөнхийдөө цагдаагийн байгууллага ажил нь их хүнд өчөр. Тэгээд ерөнхийдөө хоёулаа хамт цагдаад байдаг болохоор ерөнхийдөө ер нь жоохон гэр бүл цаг зав багтай. Одоо ингээд цагдаагийн байгууллагт ингээд ажилладаг болохоор одоо ингээд ар гэрийг бас мөн авч явна. Хүнд хэцүү, ийм хүнд хэцүү ажилтай энэ болгоныг бүгднийг амжуулж явдаг. Би бас энэ ханаараа их маш их бахархдаг. Миний нэг өдрийн ажил өглөөний арабартаас эхэлдэг. Одоо ингээд арабартаа ор суцгаа. За дарамраа өнөөдөр ямар ч ажлууд маань эхэлж байна. Одоо нэг дөрвөн бид бүхэн дүүргэсээ холбогдож байгаа. За эргүүлгээ чиглэлийг авъя. За нийслэлийн засаг тарны 2020 оны 1-р сарын 27-ны өдрийн А3 108 дугаар зах зээлийн хэрэгжилтийг хангаж ажиллах мөн сар шинэ 2020 нэгдсэн арга хэмжээнд градус хэлцээс өчигдөр шөнийн байдлаар нийт 59 салбарч эргүүлгийн 40 чиглэл өөрчлөгч ажилласан байна. За төсөв төслөгч уурчны өсөлтийн мэдээг танилцуул та. За бүгд найрамд хөтөд ардулсан хөвөн мөжийн тухайн хотоос ирсэн 31-ийг халдвар цудлын үндэсний төвийн 7-р засагт тусгаарлагдж байгаа талбагдуулан гадна талд аюулгүй байдлыг хангаж ажиллаж байна. Уурчны байдлаар 50 онсон. Та бүхэн өөр ирж ярих зүйл бол арамтай ингээд өндөртэй дараа хэсэг ажиллах юм. За одоо ингээд өглөөнийхөө арабартын цугаад талцынхаа дараагаас үүрэг чиглэлээ аваад гараад ирлээ. Одоо өрөөнд орж аль багштайхаа танилцоо хийгээд аль багштай орон эргүүлэх аль багштай үүрэг зааварчилгаа өгнө. Манайх эргүүл цахан хамгаалт эхэлсэн 2 дугаар дасагт би эргүүл офицерийн үүрэг гүйцэтгэв. Тэгээ манайд 1 дасгийн дараа 3 офицер 26 эргүүл хамгаалтын цагдааг оронтой ажилладаг. Тэгээ одоо гадар томилгоотой байгаа аль багчтайгаа хуваар томилгоо хийгээд үүрэг гүйцэтгэж байгаа аль багш нартаа ажлын зааварчилгаа байнга өгч гарын үсэг зурулж байнга хуцаар холбоотой ажилладаг байгаа. Энэ манай хүндэтгэлийн танхим байгаа. Манайх 30 жилийнхаа ой арга хэмжээнд хүндэтгэлийнхаа танхимыг засварлаж тохижуулсан байгаа. Бид нэр энэхүү танхимдаа шагнал шагнагдах, цол авах, мөн тэтгэвэр гарсан аль багштай хүндэтгэл үзүүлж үдэн гаргаж өгөх арга хэмжээг зохион байгуулдаг байгаа. Манай байгууллагын их онцлогтой л одоо эргүүл хамгаалтын газар гэдэг маань одоо бүх нийслэлийн дүүргүүд эргүүлд явна. Гинт хэрэгж өршлөөс уршин сэргийлж ажиллана. Улсын баяр наадам, сар шинийн арга хэмжээ, томоохон баяр, гадаадын зочин төлөөлөгчдийн хамгаалалт маш өндөр хариуцлагатай ажил үргэлжилж хийдэг.
Аа манай эргүүл хамгаалалтын газар нь 5 хилцтэй байгаа. Энэ 5 хилцтэй маань лого энд ингээ байрлаж байгаа. Аа энэ манай захиргааны удирдлагын хилцээ лого байна. Аа захиргааны удирдлагын хилцсэн маань цагдаагийн байгууллагын хөтөлбөр зорилго зорилттой үйл ажиллагааны төлөвлөгөөг биелүүл зорилт зорилтыг хангаж аль багцд сургалт зохион байгуулж ажилладаг байгаа. Аа энэ манай миний энерги хамгаалалтын хилцээ лого. А энэ дипломат дагуулаг банк хамгаалалт хэлтсийн лого байна. А манай энэ хэлтсэн нь болохоор Монгол улсаас суугаа гадаад орнуудын элчин сайдын яам болон нэгдсэн үндэсний байгууллага, улсын ерөнхий бүртгэлийн газар мөн Монгол банкны харуул хамгаалалтыг 24 цагаар үүрэг гүйцэтгэдэг маш өндөр хариуцлагатай албаны хашдаг хэлтсэн байгаа. А мөн шүүгч аюулгүй байдлыг хангах хэлтс байна. А шүүгч аюулгүй байдлыг хангах хэлтс нь шүүн таслах ажиллагааны хэвийн нөхцөл байдлыг бүрдүүлэх, дүүргүүддэх шүүхүүдийн аюулгүй байдлыг 24 цагаар хангадаг, шүүгчийн захирамжаар албан ёроолох ажлыг зохион байгуулдаг, яллагдагчиг хуйлуу өргөх үйл ажиллагааг хийдэг байгаа. А төрийн хамгаалалт эхэлсэн болохоор төрийн гурван өндөрлөгийн харуул хамгаалалтанд ажилладаг. А төрийн гурван өндөрлөг Монгол улсад төрийн болон төрийн бус байгууллагад ажиллах үеийн хамгаалалтыг зохион байгуулж ажилладаг онцлогтой. А ер нь цагдаагийн байгууллага чинь аюу хүнд хүчээр ажиллаж штэ. Тэгээд энэ хүнд хүчээр ажил эрчүүдтэй мөр дээрхтэй ажиллаж байгаагаараа бас бахархдаг. Тэгээд ер нь манай байгууллагт надаас бас нилээдгүй олон эмгтээчүүд ажилладаг. А бүгдөөрөө залуу хүмүүс болохоор бүгдөөрөө ар гэртээ өр хөвттэй цаг нааргүй ажил төрлөө зохицуул нар гэр амьдралаа зохицуулдаг маш олон эмгтээ байдаг. Тэгэд манай байгууллагч Монголын цагдаагийн номер 1 эмгтээ аргатын бүлэг байдаг. Эргүүл хамгаалалтын газрын эмгтээ тусгай аргатын баг маань байгаа. А манай эмгтээ баг нийтийн үйл ажиллагаа нь бол гол нийтийн үйл ажиллагаа хаан чиг өргөө үргэнд бүрэнд байнгын бэлэн байдал бэлтгэлчлээ байдаг байгаа. Монгол улсын хамт төлөө Заа, чи тань уу? Тань байна. Хүн нэмэж ирж байна уу? Яа, өөр нэг иргэн нэмэгдсэн байна аа гэхдээ. Хүний хил хөдөлгөөн юм. Аа, ер нь байна байна. Ийш энэ цонхгүй гоор нь иргэд юм уу, янз бүрийн мөхч авалцчих гээд юм хийдэг. Аа, ар хүртэл авалцчих асуудал гараад байна жоохон. Бүгд нэрмэгтэд ард болсон ухаан нөхдөд шин төрлийн коронавирус гарсантай холбогдвол Монгол Улсын засгийн газраас 31 иргэнийг ханхтаас авчирч халдвар судлалын үндэсний төвийн 7-р тасагт хэвтүүлж төр тусгаарлсан байгаа. Манай аль багчид гадна талаас нь аюулгүй байдлыг хангаж ажиллаж байна. За аюулгүй байдлаа та хангаж ажиллаарай. Болгоомжтой байгаарай. За өнөөдөр 19 цагаас шөнийн 01 цаг хүртэл үүрэг гүйцэтгэж ажиллах гэж байна. Тэгээд аль багчид бүгдөө эхлээд аюулгүй байдлаа сайн ангараа. Тэгээд хамтрагчийнхаа аюулгүй байдлыг сайн ангаад тэгээд гудамж талбай олон нийтийн газраас ил тод ажиллаарай гэдэг. Гадуур одоо засаг дарга А108, засаг дарга А168 дугаар тогтоолууд тушаалууд гарсантай холбогдуулан иргэд ирэн архитын цогцолтой багцсан байгаас ачаал ба арай бага авах гэж бодож байна. Тэгээд годон салдаад одоо цэцэг үл түндэтгсэн нас зэрэг айсан хүнд бол шинэ тохиолдлоор арга хэмжээ авах нь штэ. Тэгээд тэр тал дээр бас сайн анхаараараа шинэ төрлийн вирус гарсантай холбогдуулаад. За одоо цаг 19 цаг болж байна. Бид Баянгол дүүрэгдэх цагдаагийн газрын 1-2-3-р хилтэл шөнийн эргүүл 19 цагаас 01 цаг хүртэл үүрэг гүйцэтгэхээр ирсэн байгаа.
аль багшны ханд ахтай дэмжлэгтэй болохоор нэг удаа оройн эжэнд нь аах зөвж байгаа. Одоо би аль багч эргүүлэн чиглэлд гарч байгаа аль багчтай явж эргүүлэн чиглэлд нь шалгаж сурган заавчилж ажиллана. За өнөөдөр Баянгол дүүргийн 14-р хороо ачил дэлгүүрээс номих дэлгүүрийн эргүүлэн чиглэл 19 цагаас шөнийн 01 цагийн хооронд эргүүлэн үүргүүцтэй ажиллаж байна. Шинэ төрлийн коронавирус гарсантай холбогдуулан засаг даргын А108 дугаар тушаалын хэрэгслийг хангах ажлын үрэнд баар сэнгэний газар болон гудамж салбарын олон нийтийн газар нутгийн аях иргэдэд хяналт тавьж ажиллаж байна. За гэр хаана? Амгалсандаа. За одоо гэр лөө олж байна. За одоо өртгөө хайр замар амар. Одоо автоус унаа зогсоос өмнө өртгөө хайр замар заяа. За. Би ч анх цаглагийн байгууллагт анх ажилд ороод би тахлах цолтоогоор 5 жил ажиллаад тэгээд ажиллаж явахдаа дээд сургалт төгсөөд тэгээд 10 жил ажиллаад төслөх цолыг авсан байгаа. Тэгээд цаглагийн албаараа маш бахархдаг, хамт олноороо бахархдаг. За тамхиа та зориултын газарт төчтөд. За бидний чинь шиний ажил бол тэгэл ингээ шүний эргүүл гудамжинд хүн согтуу тасраад унтсан бие авч явах чадваргүй иргэнийг харахгүй болоос одоо өвлийн хүүтэнд бас хөлдөх эрсдлээс гардаг учраас бид нар маш сайн хүнээ шалгадаг. За энэ нэг хүн тасарсан байна, тасарч унсан байна да. За 103 удаа үзүүлээд. За сэрэрэ хой. Хой сэр. За аргаарч дуудах хүн өсөө дугаар ээ нөө. За одоо ингэж затор фондаг төрүүлээ ирүүлээд ингэ гудамж салбаад унтсан байгаа хүнийг бид нэр хэрвээ хараагүй энэ хүнийг юм ингэ орхитуулсан байх юм бол энэ хүн осгож хөлдөж эрсдэх ямар нэгэн аюултай. Тийм учраас бид нар одоо энэс нь өрсөн сэргийлээд ингэ шүний эргүүл өөрөө гүцдэг жаагаараас нэг одын бидний ажил бас хүний ам аварж байгаатай ялгаа авахгүй. Тэгээ одоо энэ хүнээ эрүүлжүүлэхэд дуудаж үзүүлээд тэгээ шаардлагатай тохиолдолд адаг дэргэд дуудаж хүлээлгэж өгөөд эрүүлжүүлэлт харах хэмжээг авнаа. За танагч 20 оны 6 сарын 27-нд дуусах юм шүү дээ. 6 сарын 7-нд. За энэ дөрвөн мөртөө хэлтэй үйлчлэгээ хэлцлэхээ юу те. 20 оны 6 сарын 3. За танагаар хөл хөдлөх хэрэгтэй. За засаг даргаынхаа нийслэлийн засаг даргаа А108 цахирмжийн дагуу шөнийн 00 цагт үйл ажиллагаагаа зогсоосон байх шаардлагатай. 11:30-гээд 23 цаг 30 минутгээд хүмүүсээ гаргаарай. Тий. Шөнийн 00 цагт 05 минутгээд орж шалгана шүү. За. За тэгээд аюулгүй байдлаасаа хангаараа зодон цохоо аюулгүй. Ханас хямлын юм сайтай тий. Сайн уу? За. Одоо ингээд шөнийн цагаар үүрэг гүйцгээл заримдаа нөхөр маань бас нөгөө ээж аяас идэг учраас бас шөнө ажилттай байж гардаг. Тэгээ би бас дандаа шөнө ажилттай, шөнийн эргүүлтэй, шөнө ажилттай байгаа учраас хоёр хүүхэд манаас ард гоцрогдох гоо тэгээд найсан цайсан зөөгөөд дараа гэрээ зохицуулаад явдаг да. За манай эргүүлэн чиглэл хороолын номих дэлгүүрт хулгайгсан дуудлага ирсэн. За дуудлагын дагуу шалганаа. Дуудлага өгснө. Нэг хяналтын камерын өрөөнд хаана вэ? Аа за. Амрын гэрээ. За дуудлагын дагуу явчихна. За өөрөө яг дэлгүүрт хулгай гэдэг нь. Хулгай хийсэн дээр. А тэгээд ажилласаа буугаад дэлгүүрт орж юм авдаг юм ямар ч шүү дээ. За сая дуудлагын дагуу ирсэн. Одоо
тулгай хийсэн хүнээ Баянгаалд үүрэх цагдаагийн харьяалын дагуу Баянгаалд үүрэх цагдаагийн мэдүүлэлт шалгуулахар хүлээлж өгнө. Нэг өдөр нэвтрүүлгийн уран бүтээлчдийн тавьсан саналын дагуу ойр дэрээгүй аа ээж дээрээ ирж гинтийн бэлэг арих гэж байна. За сайн байцгаана уу. За. Сайн яваа зэрэг үү. За сайхан урж гин үү. Сайн. За өхөр молон сайн уу. Сайн сайн. Ажил хээ. За хоёрын бисүүд сайн уу. Сайн сайн. За. Сайн сайн уу. Сайн яваа зэрэг үү. За сайн урж гин үү. Сайн яваа зэрэг үү. Ажил өндрөө. Сайн явж ирв үү? Ажил өндрөө. Сайн явж ирлээ. Сайхан өвлөж байна уу? За, та хоёроо сайн сайхан. Бисүүд нь сайн уу? Сайн сайн. Сайн сайн. Гад. Тоо сайн явж ирв үү? Сайн. Ажил өндрөө. Оо. За, ээжтэй хүүхэд юм уу? Гэл. За ингээд хүү хамаг давиндаа ирсэн байна. Нэг өдөр нэвтрүүлгийн багийнхантай. Тэгээд ойр даав ээж өр дээр ирээгүй. Өнөөдөр ингээд хүүхдүүдээ дагуулаад гэр бүлийнхэнтэйгээ аав ээж өр дээр ирсэндээ маш их баяртай байна. Тэгээд манай аавыг Цэдүүсрэн гэдэг Баян Онгор аймгийнх, манай ээжийг Эрэнцан гэдэг Баян Онгор аймгийн. Тэгээд хаяа нэг зав гарах юм бол аавында нэг сардаа нэг ирж агаар сэлхэнд гардаг байгаа. Малгайгаа очлоо чи. Мам, не конечно. Чего ты ухти? Чего сам ухти? Да наши, мам, ухти вещи. Ты видишь, да, что сам наши мне. А ты что? Ну ты будто хасти не умрите. Мам, не хуя махать ху. Мам, пару махать ты ху мне. Хамгийн сүүлд аавынд чинь би хэзээ ирсэн бэ? Нэг сарын шинэ жилийн дараа нэг сарын нэг нэгэнд ирсэн тийм баг. Тэгээд л утгатай байж таа. Заа баахгүй аа мэн шун эргүүлд яваад шундаа эргүүлд яваад өдөр нь ажилдаа бичиг цаасныхаа ажлыг хийгээд ямар заа баахгүй. Тэгээд энэ хоёрыг чинь нөгөө кичээл цэцэрлэг нь амарсан болохоор ч гэдэг энэ хоёрыг бас найсан чаашиг гэлээ. Ямарч найшаа явах зав байхгүй. За би 5 хүүхэдтэй айлаа манайх. 4 охин, 1 хүүхэдтэй айлаа. Тэгээ яах вэ? Манай энэ хүүхдүүд цагтаад ажилдгийг манай энэ төгс маа. Тэгээд 2008 оноос хойш цагтаа хийгээд байгаа. Тэгээ яах вэ? Одоо хүртэл ажил жил байна. Тэгээ амар амгалан сайн сайхан энэ юу цагтаа энэ эргүүл хамгаалтын ажил газар ажилдгийг тэгээд энэ юуныхаа төлөө ард түмнийхээ төлөө ам төдөө амар амгалангийн төлөө сайхаа сайн ажиллаарай л гэж би загтгийн доо. За манай хоёр хүүхэн бас цагдаа. Миний хамгийн багхан төгсмөө энэ эргүүл хамгаалтын газрын цагдаа 10 гаруй жил хийж байна да. За ажлын хамт олонд нь 30 жилийн өмнө баярын мэнд төргийн бүгдээрээ эргүүл ад заргалтай ад заргалтай сайн сайхан байцгаагаарай л гэж ерөөсөө. Бид хоёрсөндөө бол хоёулаа цагдаагийн байгууллагаар ажилладаг болохоор цаг наргу хүүхдүүдээ агаар сэлхэнд гаргаж чаддгүй шүү. Тэгээд өнөөдөр хоёр хүүхдээ агаар сэлхэнд гаргаад тоглоулаад маш сайхан адтай өдөр байлаа. Тэгээд миний нэг өдөртэй хамт байсан та бүхэнд баярлалаа. Тэгээд баяртай.
Монгол улсын хамт төлөө зүтгэе.